Хууль бус ирж тулгарч байгаа ч ялтан төр. Би хуулийн дагуу би өнгөрсөн хуулиар олгосныг энэ хам дагуу би их ашиг хатлаа дэмжиж байна. Та намайг яагаад хууль бус гэдэг юм бэ? Ингэж яаж яануулах вэ? Батлалтаа үндсэн хууль дээр яг одоо бидний эрх ашгийг хамгаалсан бас нэг зүйл заалт байгаа юу? Байлгүй. Тэрийгэ бариад бид яахна шүү дээ. Байц ялуунаас шалгуун тэрхэдэг. Энэ бидний тэмцлийн зам мөн үү? Хоёр үзүүртэй зүү шиг үндсэн хуульд итгэж хоёрдмол сэтгэлээр тэмцлээ мохох уу? Наанаа нялуугаар халахвчигээд цаана үндэсний хорлон хөнөөх далд санаа агуулдаг нь үндсэн хууль гэгчийн үзэл баримтлал ажээ. Улаан орсоос анх үүсэлтэй одоогийн үндсэн хуулийн нэг заалт нь улс орон ард түмний эрх ашгийг хамгаалсан мэт боловч нөгөө заалт нь үндэснийг багалзуурдан хөнөөх хорлонтой ажээ. Гүр үр хүүхдүүдийг минь очиж одоо охин хүүхдүүдийг хүртэл ингэж хүчрхийлэх тийм үндсэн хуулийг хүртэл батлах бүр батлахтаа тулж ийм яг тэр бузар шингэсэн. Энэ бузар улаа шалчгансан нялцгансан заван зүйлийг Монгол эрх хүний шулуун шударга зан чанараар таслан зогсоохыг манай залуу үе нийт монгол эрчүүдээс хүссэн билээ. Тэр энэ бузрын булхай бүр нэг тийм нялцгансан шалчгансан гэдэг нэг тийм ингээд нэг тийм одоо юу ч хиймээр юм дэ. Энэ бүх зүйлүүдийг эрх хүний тэр нэг шударга шулуун зангаар тас цавчих цаг нь ирсэн болов гэж. Яг энэ үйл явдлыг ингээд том утгаар ингээд үзэх юм бол мохор сүс гэдэг чинь энэ байхгүй да. Хуульд өөрө шийдэх зам биш байхгүй да. Тэр тэгтээ зэрэг чинь ямар ч бол одоо чинь хүн төрлөختний эсрэг, ард түмнийхэн эсрэг, хүмүүсийн болоод энэ шударга байдлын эсрэг ийм юмнуудыг хуулиар хийж ирсэн байдаг шүү дээ. Хуулийн доор хэрвээ та амьддаг гэж болж байгаа таны тарих маш жижигхан болцсон. Бүр агшаад өхмөл болцсон гэж та ойлгоор. Тийм тахаараа одоо энэ улс орныг өдөртөн гэж байх уу? Ийм байх ёстой юу? Би танаас яс асуу. Ийм байх ёстой юу? Бид нар ёсыг барих ёстой байхгүй юу? Хуулийг биш. Ёсыг. Хизээ монголчууд ёсоо барьж энэ их хэмжээлийг хийж чадсан цагт сая бид нар мөнгөний хүчин дор хүчрхэг болж гарч ирнэ. А тиймээс биш Америкуудын авчир шургуулчихсан хуулийн дагуу өнгөрснөө муу мухагаа дурсаад махан биеүүдийн тооцоо бодоод байвал бэндэттэй тасрахгүй. Хуулиа дэдлэх үү? Ёсоо дэдлэх үү? Хүн бол хууль дэдлэх хэсгүй. Одоо та бид бол хууль дэдлэх бидний бид шударга хэсгийг дэдлэх л юм. Хэрвээ өндөр ёс суртахуун данд ер нь хууль хэрэг багш. Хууль зөрчихгүй юм чи яах вэ тэр үү? Хэрвээ хуулиа дэдлэн гэвэл хуулийн дагуу ёс бусыг үйлдэг засаг төрийг дархалж хэрүүл хийж үүргэн гүйцэтгэдэг лойер сэтгэж толгойгоо ажилуулдаг хувийн эрх ашгаараа улс их орнон арилждаг 76-аг давраач хэрвээ өөрсдийнх нь зохиосон хуулиар хэргийг нь шүүвэл тэрбум жилийн ял өрөөд цогох гэмт этгээдүүдэд эрх мэдлэн базуулж их нутгаан зэдлүүлсэн одоогийн хүлцэнгүй дорой байдалтайгаан ард түмэн цааш тач мөн өвлөрнө гэсэн үг. Хэрвээ ёсоон дэдлвэл Чингис хаанаас улбаатай төрж ёсны уламжлалаа танин мэдхийн хамт орчин үеийн шинжлэх ухааны ололттой танилцаж Монголын төрж ёсны уламжлалыг орчин үеийн шинжлэх ухааны нээлт лугаа хослуулснаар 100% эргэлтийн өмнө тулж ирсэн физикийн шинжлэх ухаан шинэ хөгжлийн гараан дээр гарч мөн үүнтэй зэрэгцээд төр нийгмийг шинжлэх ухаанаар удирдан зохион байгуулах шин тогтолцоонд хүндрэл тогтон шилжинэ гэсэн.